За, Рио Тинтотой хэлцээр хийх маш тодорхой үүрэг даалгаврыг бол Улсын хурлын 102 дугаар тогтоолоор бол өгсөн байгаа. Аа, тэгээд энэ дээр бол за танай хэлцээрийн баг хамт олон болохоор менежментийн төлбөрийг бол буурууллаа гэдэг нэг зүйл ярьсан. За, тэр нөө зээлийн хүүгийн асуудал, бусад зүйлүүд нас юу болж байгаа талаар бас нэг тодорхой мэдээлэл өгмөр байна те. Аа, тэгээд бид эдийн засгаа солонгоруулж ийж олон төслүүдтэй болж ийж, тэгээ зөвхөн уул уурхай гэлтгүүгээр олон салбаруудаас экспортын орлогоо бүрдүүлж ийж, за уул уурхай дотроо бас одоо түүхий дээр нь төрөлжиж ийж хөгжинэ гэдэгтээ бол санал нэг байгаа. А гэхдээ асуудал яг юунд байгааг мэдсээрэн байж ийж одоо юу гэдгийг нэг шатараалсан байдлаар бодлогоо оруулж ирэхгүй тий, одоо нэг асуудлаа шийдээгүй байж дараачийн асуудал руу ингэж өсчдөг ийм байдлаар явах юм бол ингээ бидний нийтлэг эрх ашиг ерөөсөө хангахдахгүй байна л гэсэн зүйл. А тэгэд Эрдэнтийг яахлаарэ дандаа ингэж дээрлэхтэй. 5 номер Дамдын нэмсад хариулъя. Эрдэнтийг аж үйлдвэр эрх соёлын салбарын хүн сайдын хувьд дээрлэхээгүй. Эрдэнтийг бусдад ажиллахаа авч үзье гэдэг байр суурийг илэрхийлж байгаа. Сангийн яамны өгсөн одоо зөвшөөрлийн дагуу л одоо ингэ ороод ирсэн ажлын хэсэгтэрээ засъя гэдэг байр суурийг илэрхийлсэн. За, улсын засгийн Монгол Улсын засгийн газраас ерөнхий сайдын 68 дугаар захирамж гарч намайг менежментийн төлбөрийг 50% хүртэл буулгаад ирээ гэдэг даалгавар өгсөн. 50% буулгаад ирсэн. Би өөрийнхөө хариуцсан энэ удаан хугацаанд яригдсан төлбөрийг бууруулсан. Ингэснээр 2.2 тэрбум долларыг Монгол улсад авч үлдсэн. Хүмүүс 6% менежментийн төлбөртэй гэдээ хараад идэх юм шиг байна лээ. Нэмэлт 2 төлбөр байдаг шүү дээ. Энийг хэн ч ярихгүй байгаа. Рио Тинтогийн менежментийн төлбөр гэсэн нэмэлт төлбөр байгаа. Зээлийн хүүгийн шимтгэл гэсэн нэмэлт төлбөр байгаа. Энэ нийлээд 9% авчдгийг. 10% хүрдгийг ер нь зарим хугацаанд. Тэгэхээр энийг бид нар бууруулсан.